Та хоёр наанаа хүлээж бай. Би Даваатай уулзчаад гараад ирнэ. Нөгөө нь усан чавх хүрээд ирвэл бариад ав. Битгий оруул. Хаанахын ямар салхи чамайг энд авчирв? Олон жилийн дараа миний бор овоохойд ирээд бас яах нь вэ? Та чинь монгол хүн байж мэнд усгүй хүн загнаад л. Олон жилийн өмнөх гомдлоо марталтай ах минь. Хаяагаа хадарч хавьтаснаа хаздаг чамайг харахаар 30 жилийн өмнөх явдал одоо ч нүдэнд харагдаж нүд хорсож байна. Ахынх нь ажил овоо бүтэмжтэй сайн явж байна. Олон төсөл маань хэрэгжиж байна. Хуурай дүүгээ бүх талаар дэмжинэ. Ах минь, би таныхаа туслахыг л гүйж бай. <laughs> Та дүүдээ итгэхэд болно. Дүү нь таныхаа итгэлийг алдахгүй шүү. <laughs> Таны толгой гүйцэх хүн Монголд л байхгүй. Та минь ирээдүйн ерөнхийлөгч дээ. Би ямар ч хэрэг хийгээгүй. Би гэм буруугүй. Баатараа, чи жинхэнэ цайцан новш байжээ. Ингээд би баян боллоо. <laughs>